За юу гэцхан хэдэн жил уулзаа өмнөдөө хэдүүлээ. Би хэд хоног интернетээс солих гэж бас нэлээд ноцодлоо доогуур дээгүүр. Тэгээд одоо өмнөх шиг олон цаг бичлэг оруулсан дараа хүлээх шаардлага байхгүй. Бичлэг бараг хийгээл доор нь оруулахаар тийм янзтай хурдан интернет болсон. Тэгээд интернет гэснээс та нарт нэг бяцхан мэдээлэл дуулгаах юм. Univision-ийн Монголд Wi-Fi төхөөрөмжүүдэд шинжилж байгаа юм бэлээ. Тэгээд та нар дунд хэрвээ интернет нь гацдаг эсвэл хөршүүдтэйгээ сүлжээгээ булаацалдаг. Ер нь ямар ч хамаагүй интернетийн асуудалтай хүмүүс байвал Wi-Fi төхөөрөмжөө солиулах боломжтой болсон юм байл шүү. Тэгээ ялгаа нь юу вэ гэвэл машингийн хуучин Wi-Fi төхөөрөмжнүүд нь 2.4 ГГц-ийн хүчин чадалтай байсан бол одоо шинэ төхөөрөмж нь 5 ГГц-ийн хүчин чадалтай болж байгаа юм билээ. Тэгэхээр хичнээн олон компьютер утас одоо нэгэн зэрэг холбогдсон ч гэсэн интернет нь бол гацхгүй гэсэн үг. Өөр бас юугээч хэрвээ та 5 жилээс дээш хугацаанд Wi-Fi төхөөрөмж ашиглаж байгаа бол Univision-ийн үнэгүй сольж өгөх юм байл шүү. Тийм учраас сонирхсан хүмүүс description-д байгаа линкээр ороод Univision-тэй холбогдороо. За тэгээд эвгүй баримтуудаа тухлан суугаад таалан сойрхно. The veil of years could have been here to see. Сайн байцгаана залуусаа. Та бүхний хүссэн хүлээдэг эвгүй баримтууд цуврал хэлэхэд бэлэн боллоо. Эвгүй баримтууд цувралаараа би та бүхэнд интернет ертөнцийн хамгийн хачирхалтай сонир мэдээллүүдээс түүрлэн хүргэдэг билээ. Энэ удаагийн цувралаар ч гэсэн би та бүхэнд маш сонирхолтой мэдээллүүдийг бэлдсэн байгаа. Тийм учраас дуустал үзээрэй. За эхний баримтууд эхлэхийн өмнө би танаас нэг асуулт асууя л да. Япон улс гэхлээр та нарын толгоонд хамгийн түрүүлж юу бууж байна? За магадгүй та нар зарим нь юу гэдэг робот эсвэл манга эсвэл юу гэдэг сүнснүүд гэх мэтлэн зүйлс толгойд орж ирж байгаа бох. Гэтэ энэ бүхнээс гадна Япон улс хамгийн сонин хачирхалтай телевизийн шоунуудаараа мэдээж алдартай гэдгийг та нар мэдж байгаа бох. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ Японы хамгийн харгас гэж хэлж болохоор нэгэн телевизийн шоуны талаар ярилцуулна. За тэгэхээр 90-ад оны дундуур Японы Nippon гэдэг телевизээр Susuno Dempshon гэх нэртэй реалити шоу гарч тухайн үед маш их дүүлэнийг дэгдээсэн мэлээ. Энэхүү шоу маш удаан хугацаанд үргэлжилсэн бөгөөд Японы хамгийн их хүн үзсэн реалити шоугаар тодорсон билээ. Тухайн үед мэдээж 90-ад оны дунд учраас сошиал хөгжөөгүй тийм үү. Тэгсэн мөртлөө бүтэн сайн өдөр бүр 17 сая үзэгчид энэхүү реалити шоуийг үздэг байсан гэж байгаа. Үүний хажууд алдарт Game of Thrones бол хамгийн дээд нь 16.5 сая үзэгчид үзэжсэн гэж бодохоор бас ямар амар үзэгчтэй байсан харагдаж байгаа. Тэгэхээр яагаад энэ шоуийг ийм олон хүмүүс үздэг байсан бол гэдэг асуулт гарч ирж байгаа. Одоо хэдүүлээ хамтдаа мэдж авцгаая. 1998 оны 1 сард энэхүү шоунд оролцох хүсэлтэй 20 гаруй залуусаас суглаагаар нэгэн залууг тодруулснаар бүх зүйл эхэлсэн. Тодорсон нэг айдснаар Насуби гэх залуу тодорсон бөгөөд тухайн үед юунд ухтралдаж байгаагаа өөрөө ч төсөөлөөгүй байсан.
Насубигийн мөрөөдөл нь алдартай жүжигчин болох байсан бөгөөд энэхүү нэвтрүүлэг нь түүнийг мөрөөдөлтөд хүрэхэд туслана гэж найдаж байжээ. はいどうもこんにちは、ナスビです。というわけで今日は頑張りますんでよろしくお願いします。そしてオーディションが始まった。 Сонгогдсныхан дараа нэвтрүүлгийнхэн Насубигийн нүдийг боож жихвч зүүлгэн явсаар нэгэн жижиг хэмжээний өрөө рүү оруулсан байна. Тэрхүү өрөөнд түүнд ууж идэх зүйл уснаас өөр юу ч байгаагүй бөгөөд Насуби өөрийгөө хоол, хувцас болон бусад зүйлээр хангахын тулд тэнд байсан олон сэтгүүлүүдийн уралдаанд оролцож өөрийгөө эд зүйлсээр хангах эрхтэй байв. Зохион байгуулагчид энэхүү нэвтрүүлгийг эхлэхийн тулд юу ч хүү эхлэх ёстойг анхааруулan бүр дотуур хувцсыг нь хүртэл тайлуулсан байдаг. Тэгэд энэхүү шоунд ганцхан боллоор ерөнхийдөө дуусгах байсан бөгөөд энэ тохороо юу байсан бэ гэхээр Насуби тэр сэтгүүлүүдээс нийт 1 сая йен буюу $10,000 хоцсон цагт л нэвтрүүлгийг дуусгах эрхтэй гэж гэрээ хийсэн байна. Тэгээ та нарсан гадарлаж байгаа зүгээр сэтгүүлийн уралдаанд оролцож мөнгө хожно гэдэг бол маш магадлал багтай. Тэгээд маш олон уралдаанд оролцож ижил ер нь 1 сая йенийг хож боломжтой байгаа. Ихэнх цагаа Насуби сэтгүүлийн уралдаа бөглөхөд өнгөрөөж байсан бөгөөд эхний сардаал гэхэд Насуби 5748 суглаа бөглсөн байдаг. Олон хоног хоодгүй байсны дараа Насуби эцэст нь өөрийнхөө анхны шагналаа хүртсэн юм. Тэр нь 12 ширхэг савтай барай нээсэн гэж байна. Түүний 2 дахь хонжуур нь 5 кг будаа байсан боловч түүнд будаагаа бэлтгэх сав байгаагүй гинт сансан байна. Тэгээ мэдээж түүгээр нийдэх гэж оролцсон боловч амжилтгүй болсон учраас барайны савнд бэлтгэх гэж оролцсон байна. За тэгээ дараагийн сэтгүүлээс хоцсон шагналууд нь 1000 йен, биений сав, лазалсан спагетти гэх мэт зүйлс байсан байна. Тэгээ тухайн үед Насубигийн хувьд бүх юм амар ховор байсан болохоор юу ч хоцсон амар сэтгэлээсээ баярлж байгаа шоун дээр үлдсэн байдаг. За тэгээ бүхэл бүтэн 6 сарын турш өдөр шөнөгүй сэтгүүлийн уралдаанд оролцсны дараа нийт 38,000 ширхэг уралдаанд оролцож иж ердөө шагналын сангийнхаа одоо 1 сая йен байгаа шүү дээ. Тэрнийхээ талыг нь хожих эрхэл авсан байгаа. Мөн дараа нь 14 инч зурагт хоцсон боловч антин байхгүй учраас ажиллахгүй байсан байна. Тэгээ түүнээс хойш 3 сарын дараа шүдний О болон сойц хожиж эцэст нь шүдээ угаах боломж гарсан байна. Тэгээд нэгэн шөнө Насубиг унтаж байхад нь нүдийг нь боож өөр нэгэн ижил өрөөнд оруулсан ба шалтгаан нь юу байсан бэ гэхээр нэвтрүүлгийн продюсерүүд шоуны бичлэгийг 24 цагийн турш интернетээр шууд дамжуулах төлөвлөгөөтэй байсан байна. 24 цагийн турш Насубигийн биений нууц хэсгийг нь л дадлахын тулд ажилчид ээлжилж дүрсээр халахалдаг байсан байна. Тийм мэдээж 90 он байсан болохоор шууд бичлэг тиймж чанартай бол байгаагүй. Тэгээ шоуны 3-2-ыг дуусгахын тулд Насуби дахиад 3 сарыг давчуу өрөөнд өнгөрүүлэх шаардлагатай болсон юм. Түүний дараагийн шагналууд нь Тарвас, Spice Girls-ийн киног үзэх урилга гэх мэт жижиг өрөөнд амьдрахад тус болохооргүй зүйлс байсан. Тэгээд хэсэг хугацааны дараа Насуби ямар ч идэх хоолгүй болсон байна. Тэгээд олон сар дарчилсны эцэст Насуби PlayStation тоглоом хожиж анх удаа өөрийгөө зугаацуулах ямар нэгэн зүйлтэй болсон. Гэхдээ 4 хоног тасралтгүй тоглосны эцэст PlayStation тоглоом өөрийг сэтгүүлийн уралдаанаас сатааруулж байгааг ойлгоод тоглохоо болихоор шийдсэн байна. Түүнээс хойш 3 сарын дараа Насуби өндөр үнэтэй машины 2 дугуй болон 10,000 йен хоцсон эцэст нь нэвтрүүлгийг дуусгах 1 сая йенийхээ зорилгод хүрсэн юм. Бүхэл бүтэн 335 өдөр зөвхөн хоол олдсон үед л идэж, хоол олдохгүй үед нохойн хоолоор ам зугаан мөн сэтгүүлийн уралдаануудад амжилттай бүүсний эцэст Насуби шоунд хожих бодлоо эцэст нь хангасан. Хүмүүс маасаараа энэхүү шоунд үнэхээр дуртай байсан бөгөөд продюсерууд болон нэвтрүүлгийнхэн маш их ашиг олж чадсан. Бодлыг хангасны дараах шөнө Насубиг сэрээгээд хувцсыг нь буцааж өгсөн ч бүтэн жил ямар ч хувцас өмсөөгүй учраас биенд нь хувцас маш таагүй мэдрэмж төрүүлж арьс нь захтандаг болсон байгаа. За тэгээд эцэст нь Насуби эрхчлөөтэй болж Солонгосын багт наадамд одоо оролцож тэрхүү одоо шоунд хоцсноо тэмдэглэсэн гэж байгаа. Гэхдээ хамгийн аимшигтай нь юу вэ гэвэл нэвтрүүлэг маш их ашиг олж ирсэн учраас нэвтрүүлгийн продюсерууд
нэвтрүүлгийг үргэлжлүүлэхийн тулд Насубыг буцаад өрөө рүү оруулсан байна. Тэрээр түүний нүдийг дахин боож дараагийн өрөөнд оруулсан бөгөөд тэнд нь мөн ижил сэтгүүлүүд болон Солонгос, Японы төл бичиг байсан байна. Харин энэ удаа юу нь өөр байсан бэ гэвэл Насуби өөрийнхөө мэдтгүү Солонгос хэл дээр сэтгүүлүүдийн уралдаанд оролцох даалгавар авсан. Яагаад гэвэл тэмцээний дүрм нь суглаанаас Токио руу буцах онгоцны зарлага болохоос нааш явуулахгүй гэсэн байсан байна. За түүнээс хойш бүхэл бүтэн 7,000 суулгааг дахин орчуулж зөв бөөгсөний дараа 2 сарын эцэст Насуби гэрлүүгээ буцах нислэгийн мөнгөө олсон байгаа юм. Гэхдээ тэрээр продюсеруудын төлөвлөж байснаас өмнө дууссан учраас онгоцны билетийг дээд зэрэглэлийн болгож телевизийн шоуийг дахин сунгахаар болсон юм. Тэгээд нэвтрүүлгийн үргэлжлэх тусмаа маш их ашиг олж ирсэн болохоор нэвтрүүлгийн продюсерууд бол ямар ч хамаагүй үнээр хэдэн хоногч болтугай өөрчлөлж одоо ашиг олохын тулд юу ч хийхээс буцахгүй болсон байгаа нь одоо харагдаж байгаа. За тэгээд хэд хоногийн дараа Насубигийн нүдийг дахин боож өөр өрөөнд оруулсан нь яг үнэндээ эцсийн шатны тайз засалт байсан байгаа. Тоолсны дараа олон хүмүүс Насубиг тайзнаас гинэд ухтаж авсан байгаа. そしてプロデューサーに連れられたナスビ登場。もちろんアイマスクにヘッドホンをつけたナスビにはこの状況は全く分かっていない。1000人が見守る中控え室に入れられアイマスクを外したナスビは驚くべき行動に出る。別にまだかかる。なんと脱ぎ始めた。パンツどうしようかな。脱いじゃうからめんどくさいし。脱いじゃおうっと。よし。この後裸祭りは最大のハイライトを迎えることになる。大丈夫かな、パンツまで脱いじゃって。自分の好きな格好とな。なんだ。なんだ。なんだ。せーの。Энэхүү нэвтрүүлгийн эцсийн хэсэг сэтгэл хөдлөн байсан ч түүний харцнаас өөдгөр гуниг харагдаж байсан юм. Тэрээр нийт бүхэл бүтэн 15 сарын турш өөр хүнтэй ярьж үзээгүй байсан бөгөөд өөрийгөө хий юм харж яана гэж гайхан зогсож хэсэг болсны дараа сэргэж эхэлсэн юм. Тэрээр нийт 75,000 сэтгүүлийн уралдаа бөөгсөн бөгөөд дунджаар 1250 ширхэг 7 хоног бүр өдөрт 200 сэтгүүлийн уралдаанд орсон байна. Тэгэд энэхүү үзүүлэлтээс Насуби хамгийн удаан хугацааны турш сэтгүүлийн уралдаанаас амьд гарсан хүн гэдэг одоо болцлоор Гиннесийн номонд хүртэл орсон байна. Энэхүү шоуны хамгийн хачирхалтай зүйл нь юу байсан бэ гэхээр энэхүү шоу хошин төрлийн цэнгээд нэвтрүүлэг гэж тодорхойлогддог байсан бөгөөд тайлбарлагч нь бүх зүйлийг инэдмийн шинжтэй болгох үүрэгтэй байсан байна. Бүртэрч байтугай Насубыг сэтгэл санааны гүн хямралд орсон үед нь хүртэл наан алай дуу чимээ гаргаж үзэгчдийг инээлхэд гол нөлөө үзүүлж байсан нь яг ингээд одоо эргээд харахад айгүй аимшигтай дүр зураг харагдаж байгаа. カメラの前座った。おはようございます。 Сүүсүнүүдийн ба шоунэн шоу дахин 3 дугаар гарсны эцэст 2002 онд олонний эсэргүүцлийн нөлөөгөөр хаагдсан юм. Бусад шоунууд нь ч мөн адил харгас шинжтэй байсан бөгөөд жишээ нь Африк ТV-д маш хол замыг хөндлөн туулах, эсвэл Японы оршин суугчгүй арал дээрээс усан зай байж Токио руу буцах гэх мэт маш хэцүү даалгавруудтай нэвтрүүлгүүд байсан байна. Тэгэд энэ бүхний эцэст Насуби үнэхээр мөрөөдөлтөд хүрч чадсан болов гэдэг асуулт айгүй сонирхолтой санагдаж байгаа. Тэгээ шоуны дараа юу болсон бэ гэхээр Насуби одоо тэрхүү өрөөнд хоригдож байхдаа битсэн өдрийн тэмдэглэлээ ном болгоод зарсан
Японы хамгийн их борлуулалттай номнуудын нэгээр шалгарсан байна. Тэрээр өөрийн ярьж байсан шиг дэлхийд алдартай хошин жүжигчин болоогүйч хид хідэн киноны туслах дүрд тоглосон юм. Гэтэ мэдээж шоуноос үйлдсэн сэтгэл санааны асуудлууд амьдралаас нь салах хэцүү байсан гэдэг нь ойлгомжтой. Тэгээ шоуноос хойш хэсэг хугацаа өнгөрсөн ч гэсэн насууби энгийн хувцас өмсч чадахгүй байсан бөгөөд бусадтай харилцах нийгмийн харилцаанд хүртэл айгүй сөргөөр нөлөөлөд сэтгэл зүйд нь юм үйлдсэн байсан гэж байгаа. Тэгээ хүмүүсийн ярьж байгаагаар магадгүй тийм учраас бас ингээд бусдыг татах тэгээ тэр хошин мэдрэмжээ алдсан гэж үздэг. За тэгээ дэлхийн хамгийн олон хүн үзсэн ч гэсэн одоо бусдыг зугаацуулах нэрээр тийм ёс суртахуунгүй үйлүүд одоо хитрхи хол явбал ямар үр дүнд хүртгийг хэдүүлээ харлаа. Үхлийн дараа юу тохиолдог бол үхлийн дараа өөр ямар нэгэн амьдрал байдгүй эсвэл бидний ухамсар тэр чигтээ устж үгүй болдсон болов эсвэл хүн төрөлхтөн технологийн ачаар үүрт мөнх наслах боломжтой болох болов. Өнөөдөр хэдүүлээ энэ сэдвээр маш сонирхолтой зүйлсийг ярилцах болно. Мэдээж өмнөх эвгүй баримтууд дээр хэдүүлээ нас барсан ойр тогтны хүмүүсээ одоо утсан дээр авчрах аппликейшны талаар мөн одоо дэлхийн том компаниуд хүмүүсийн ДНК-г цуглуулж залуу насыг эргүүлэн авчрах эсвэл хүмүүсийг хувилах ажилд одоо оролцох магадлалтай юм а гэдгийг ярилцсны та нар санаж байгаа. Хин нэгэн өөрийнхөө удам угсааны талаар мэдээллийг дэлгэрэнгүй мэдээлэл авмаар байвал ирсэн тусгай одоо энэ шүлсний дээжээс өгдөг саунд шүлсээ хийгээд буцаад явуулаад тэгээд тэр компани маань хүмүүсийн ДНК-г цуглуулж аваад удам угсааныхын талаар мэдээлэл өгдөг байгаа. Ямар орноос гаралтай, ДНК-ны хэдэн хувийг нь одоо Европоос, Америкаас, ямар улсаас гаралтай гэдгийг ч одоо хэлдэг. Энэ компани яагаад залуу хүмүүсийг байга болгож ашиглаж байна. Тэгээд нэг магадлал нь юу вэ гэхээр ирээдүйд энэ компани маань бидний залуу үеийн ДНК-г бид нар цуглаж залуужуулах процессыг маань бид нарт зарахаар бэлдэж байна. Тэгээ өнөөдрийн сэдв бол яг энэ хоёр сэдвтэй бол аль алинтай нь ер нь тодорхой хэмжээгээр холбоотой зүйлсийг ярилцсан. Тэгээ мэдээж нас барсан хэний нэг амьдралд эргүүлж авчирна гэдэг бол одоо хүн болгонд бол боломжгүй мэт санагдаж байгаа. Гэтэ энэ бичлэгийг үзсний дараа та бүхний бодол жоохон ч гэсэн өөрчлөгдөх байх гэж бодож байна. Тэгээ эхлээд хэдүүлээ энэ зүйлийг яг технологи талаас хаанаас яаж эхэлснийг нь ярилцъя. Анх 1997 онд хамгийн анхны хувилсан амтныг Шотландын эрдэмтэд амжилттайгаар туршиж гаргасан юм. Энэ нь Долли гэх нэртэй хонь бөгөөд үүнээс өмнө 1960-аад онд эрдэмтэд бах мэлхийг хувилж чадсан ч тухайн үеийн технологи хөхтөн амьтдыг хувилахад хитрхи яривхтай байсан юм. The first living, breathing clone of an adult mammal. It's possible we're seeing a scientific explosion comparable to the atom bomb or the moon rocket or DNA itself. For many, it was a case of science gone too far. Are we acting more like the creator than creatures? Are we trying to play the role of God in all this? Тэгээд эхлээд хүмүүс юу гэж ярьж байсан бэ гэхээр устдаж үгүй болж байгаа тоон баг болж байгаа амьтад байгаа шүү дээ. Тэр амьтдыг дахиж хувилах маягаар одоо төрөл зүйл устгаас хамгаална гэж ярьдаг байсан. Ойрын чиг гэвэл одоо Монголд мазаалаа байгаа бол хитгэн жишээ үлдсэн байгаа. Устгад маш ойрхон болсон байгааг бүгдээ мэдж байгаа. Магадгүй энэ технологиор дахиад одоо гений аргаар мазаалааг дахиж гаргаж авах бол онлайн хувьд бол боломжтой гэсэн үг. За тэгээд 97 оноос хойш энэ технологи маань явж хөгцөр одоо сүүлдээ юу болсон бэ гэхээр хүмүүс хайртай байсан гэрийн тижээвэр амьтдаа дахиж төрүүлэх боломжтой болсон байгаа. Тэгээд энэхүү үйлчлэгийг бол өмнө Солонгосын эрдэмтэд хамгийн анх олон нийтэд гаргаж ирсэн байгаа. Мэдээж гол зорилго нь юу вэ гэвэл хүмүүс айгүй удаан тижээсэн амьтандаа дасдаг, хайртай болдог, тэгээд алдсандаа сэтгэл санаагаар уундаг. Тэгээд үүний эсрэг хүмүүст бол бас дахин яг адилхан тийм гентэй, яг тийм зүстэй гэдэг ч юм уу те амьтныг дахиад эзэмших боломжийг нь олгож байгаа. Тэгээд Солонгосын Суам гэдэг нэртэй компани энэ үйлчлэгийг гаргаж ирсэн байгаа. Тэгээд нэг нохойг одоо жишээ нь хувилах үн хэд вэ гэхээр $100,000 байгаа. Бас нэлээд үнэтэй байгааг та нар харж байгаа. Гэтэ хувилахын тулд яах ёстой вэ гэхээр тэрхүү амьт нь арай үхээгүй байгаа. Эсвэл үхснээс хойш 5-аас дээш хонсон байж болохгүй гэсэн байгаа. Яг гэвэл эд эсүүд нь бас тодорхой хэмжээгээр амьд байх ёстой гэсэн үг. Тэгээд тэхийн тулд энэхүү компани юу зөвлөж байгаа вэ гэхээр нас барсан амьтнаа чихтэй даавууд ороогоод сэрүүн газар байлгах шаардлагатай гэж зөвлөсөн байгаа. Тэгээд дараа нь тэрхүү амьтнаа хувилахын тулд яах ёстой вэ гэхээр хамгийн ойрхон мал эмнэлтээр аваачаад арсны дээжээс нь аваад тэр Soam гэдэг компани руу одоо илгээнжээр явуулахад болж байгаа. Тэгээд цаашаа Soam компанийхаа яах вэ гэхээр өөр нэг нохооны өндгөн эсийг нь аваад
доторх ДНК-г наваад тэгээд хувилах нохооныхоо эсийг өндгөн эсэд нь хийх юм шиг байна. Тэгээд энгийн үед бол мэдээж үр хөврөл явуулахын тулд сперм хэрэгтэй. Тэгээд сон компани яаж тэрийг зохицуулж байгаа вэ гэхээр өндгөн эсээ өндөр их хүчтэй ашиглаад үр хөврөл явуулж байгаа гэсэн үг. Under normal circumstances, sperm is a necessary component for reproduction. But in this cloning process, sperm is replaced by two things: the cell from the original dog and a series of short electrical shocks from a machine called the electro cell manipulator. За үүнээс хойш яах вэ гэхээр тухайн өндгөн эсээ тээгч өөр тээгч нохоонд суулгаад тэг 30 хоногийн дараа шинэхэн одоо хувилсан гүлэг маань төрнө гэсэн үг. Гэтэ энэ үйлчлэгээ бол маш олон сөрөг сэтгэлдлүүдийг дагуулсан байгаа. Жишээ нь амтны эрхийг хамгаалах газраас юу гэдэг байгалийн жамыг зөрчиж байна. Хүчээр одоо ийм зүйл хийх нь ёс суртахууны хувьд бол зохицохгүй л гэсэн байгаа. Cloning is highly experimental and very problematic, and most of the time it doesn't work. Only a few clones have actually been born successfully, and of the ones that have been, a good percentage actually end up dying within the first 6 months because they have some sort of complication, health abnormality, a physical deformity, something like that. Some people just don't like anything that's unnatural and think they can abide by that, but of course most of the things they do are unnatural. Бас үүнээс гадна зарим нь юу гэж ярьж байгаа нөхөр ийм өндөр үн төлж нохоо хуулахын оронд зүгээр өөр эзэнгүй нохоонууд нь асрамжийн газар зөндөө байгаа. Тэр асрамжийн газруудаас ахын болоод байгаль ядаж арай ээлтэй зүйл хийж гин гэдэг санаандыг гаргасан байгаа. Тэгээд нөгөө талаас одоо энэ компаниар үйлчлүүлж байгаа амтны эст юу гэж ярьж байгаа нөхөр энэ бол олон жилийн турш хайртай байсан амьтаа эргүүлэн авчрах нь бол мөнгөөр үнэлэгдэшгүй зүйлээ. Тийм учраас For 16 years, Mr. Fukuda was the proud owner of another pug named Momoko. The two were inseparable. それで僕は奥さんと、桃子が6歳の時かな離婚をしたので、それから桃子と2人でずっと住んでます。 When Momoko recently died, Mr. Fukuda wanted to bring her back, so he turned to a company called Suam to recreate her. But for Mr. Fukuda, there was no hesitation in his decision to bring back his dog. 私にとってはその10万ドルでこの子を桃子と同じような色をして桃子と同じような匂いがして桃子と同じようにこう触れるで桃子と同じような性格を持ったワンちゃんに Of course, while the cloned puppy might look exactly like the original dog, its personality will be shaped by the environment it's raised in. За тэгээд хараад байхаар зөвхөн хонь нохоо хоёр гэхгүйгээр бусад амьтныг ч гэсэн одоо хувилах ажлууд бол технологиуд бол маш хурцтайгаар хөгжиж байгаа. Чинь манай өмнөд хөршт бол сарамгчин саяхан бас амжилттайгаар хувилсан байгаа. Тэгвэл одоо хэдүүлээ хамгийн чухал асуулт руу орцгоё. Хүнийг хувилах боломжтой юу? Тэгэд яг энэ асуултанд хариулахын тулд дэлхийн том улс гүрнүүд технологиор ууралдаж одоо цаг хугацаатаа ууралдаж хэн төрүүлж хүнийг амжилттай хувилах бол гэдэг асуултанд хариулахыг зорж байгаа. Тэгэд энэ улс гүрнүүдээс хүнийг хувилахад хамгийн ойрхон байгаа технологи туулсан нь одоогийн байдлаар Хятад улс байна. Тэгээ та нарын бас юу гэж бодож байгааг чи мэдэж байна. Хятад гэхэлэр би ч гэсэн анх гайхчихсан. Хятад чинь өөрөө хамгийн олон хүн амтай, энэ их олон хүн амтай ах чинь дахиад яагаад хүмүүсээ хувилах гэдэг юм бэ те? Гэтэ нэг сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр Хятадын хувьд гол зорилго нь хүнийг хувилах биш. Оронд нь хүний одоо эргэтэнг ургуулах тал дээр бол анхаарал төвлөрч яг гол зорилгоо явуулж байгаа юм байлээ. Тэгснээр болохоор яах вэ гэхээр ямар нэгэн мэс засал хийхэд хин нэгний эргэтэнг шийдвэрлэн суулгахын тулд ямар нэгэн донор хэрэгтэй байдаг тийм үү. Заримдаа тухайн донор нь олддгүй, заримдаа олцсон ч гэсэн нөгөө хүмүүс нь зөвшөөрдөггүй гэх мэлчлэн яг энэ аргыг хятад хэрэгжүүлснээрээ хин нэгнээс донор хайх шаардлага байхгүй. Одоо ангаах ухаанд бол маш том нээлтийг хийн гэж үзэж байгаа юм лээ. There are many diseases right now that can't be cured by traditional medical treatments. But if we can make use of this technique for cloning embryos, we can get useful cells to help treat patients. And for things like organ transplants. Гэтэ хятад хийж байгаа одоо энэ хүү туршилтууд бол бас маш их сөрөг сэтгэлдлүүдийг дагуулж байгаа. Яад вэ гэхээр энэ туршилт хийж байгаа үр хөвөрлүүд нь яг жинхэнэ хүний үр хөвөрлөөр туршилт хийдэг учраас ёсцон хувьд энэ бол байж боломжгүй зүйл гэж зарим хүмүүс үзэж байгаа. Despite its potential to aid the suffering of millions, the technique is controversial because the removal of stem cells leads to the destruction of the cloned embryo. Even if it is not considered human, it is still a human embryo, and we must treat it in a proper way, according to ethics.
We can't just do what we want with it. And that is why we have regulations in place. Тэгээд нөгөө талаас энэ туршилт хийж байгаа компаниуд юу гэж ярьж байгаа вэ гэхээр энэ бол яг ам орж амжаагүй байгаа юу гэдэг зүрхэн цохолч эхлэх байгаа юм үр хөврөл учраас энэ бол яг хүн гэж яг бол хэцүү тийм учраас энэ бол ямар ч ёс суртахууны доголдолтой юм байхгүй гэж тайлбар өгсөн байгаа. Embryos or fetuses are not counted as human, and this idea has been around for thousands of years. So for Chinese studying cloning techniques to get stem cells, having to destroy many embryos is not a problem. За гэхдээ одоо хэдүүлээ яг хамгийн чухал сэдв рүү оръё. Та нарын бас магадгүй зарим бодож байгаа. Түшиг хүнийг хувьлаа гэж зөвхөн гаднах төрхөн л ижлэхэн болохоос яг доторх одоо тархин дахь дуршлаг, мэдлэг, одоо ой санамж нь тухайн өмнөх одоо нас барсан хүнийхтэй адилхан байх боломжгүй штэ гэж бодож байгаа. Тэгвэл яг энэ тал дээр алдарт Elon Musk өөрийнхөө шинэхэн компани байгуулсан байгаа. За Elon Musk-ийг одоо та нарт бол баг мэддгүй байхгүй бах. Мэдээж алдарт Tesla компани захирал, тэгээд SpaceX буюу одоо Марс руу хүмүүсийг явуулах хамгийн өндөр боломжтой байгаа пуужингийн компани захирал. Технологийн тал дээр бол хүмүүсийн гар дээр маш дэвшлэлтэй бүтээгдэхүүнийг гардагаараа алдартай. He has been called the real-life Tony Stark. He runs a private space travel corporation, the world's leading electric car company, and recently a tunnel boring company that gained attention for manufacturing a flamethrower. It's hard not to have heard about Elon Musk these days. За тэгээ түүний нээсэн Neuralink гэдэг нэртэй компани хамгийн гол зорилго нь юу вэ гэхээр ерөнхийдөө хүний тархийг компьютертэй холбох энэ болохоор brain machine interface буюу тэгээ BMI гэж ярьдаг. Одоо ийм технологиор бол яг төвлөрч ажиллаж байгаа гэсэн үг. Тэгээд яг ингээд нэг алхам аргашаа хараад бид нар одоо ингээд өнгөрүүлсэн түүхээ харахаар яг энэ зүйл нэг бодлын ойлгомжтой байсан юм шиг санагдаж байгаа. Хүн төрөлхтөн бол яг хэл суурснаас ахуулаад одоо яаж олон хүнд илүү үр бүтээлтэйгээр мэдээлэл солилцох гэдэг бол технологи бол маш олон янзаараа өссөн байгаа. Эхлээд хүмүүс одоо юу гэдэг хэвлэл мэдээлэл захиа сонингоор хоорондоо холбогддог байсан бол дараа нь том компьютерууд гарч ирсэн. Тэгээ дараа нь хэмжээ нь одоо жижигсээр хувийн PC-нүүд, дараа нь хэмжээ нь дахиад жижигрээд зөөврийн компьютер. Дараа нь хүмүүс бол гар утаснаас маш олон хүмүүстэй зэрэг холбогдох боломжтой болсон бол дараа нь энэ зүйл жижигсээр зөвхөн ухаалаг буугуун цагнаас бусад хүмүүстэй маш богдхон хугацаанд холбогдох боломжтой болсон байгаа. Харин одоо бид яаж ийнвэ гэхээр Siri, Alexa гэх мэт хиймэл оюун ухаануудын ачаар бидэрт одоо энэ төхөөрөмжүүдийн аль нь ч хэрэггүй. Бид нар зөвхөн дуу хоолой байхад л тушаалаа хилээд үйлдэл хийж гэнэ гэсэн үг. Тэгэд энэ бүхний дараагийн үе шат нь бол мэдээж ойлгомжтой. Одоо яг та нар ойлгож эхэлж байгаа. Энэ болохоор юу вэ гэхээр шууд компьютертэй бодлороо холбогдох. Elon Musk wants to download your brain. So he's trying to stay one step ahead with an idea to implant our brains with computer chips. We have a responsibility as a society, as a species, to make sure that these technologies don't get out of hand. I mean, Nick has covered this quite extensively in Superintelligence, his book in Superintelligence. The idea that a superintelligent AI could take off within a matter of hours is not science fiction. Yeah, I also want to say quickly that the brain is truly the final frontier, and that is where we're going now. We are looking at technology as a portal inward now instead of outward. You know, it used to be the technology took us away from where we were, and now it's actually going inward. We're moving towards the unconscious mind. And this is just the first step in that evolution. Гэтэ саяхны хүртэл энэ бүх зүйл зөвхөн кинон дээр л гарах боломжтой юм шиг санагддаг байсан. Гэхдээ эрдэмтэд бол энэ тал дээр маш том нээлтүүдийг хийсэн байгаа. Жишээ нь хэдэн жилийн өмнө 2012 онд зөвхөн бодлороо тоглох боломжтой понк тоглоом гарсан байгаа. Үүнээс гадна хэдүүлээ яг одоо булчингаа удирдах боломжгүй хүмүүс бодлороо робот удирдан өөртөө уух зүйл өгч байгааг харж байна. Тэгэд ерөнхийдөө яг ийм л учраас хүмүүс Neuralink гэдэг энэ компанид бол маш өндөр итгэлийг өгж байгаа. Тэгээ энэний ачаар хараагүй хүмүүст хараа бэлгэлэн хөдлөх боломжгүй хүмүүст одоо хөдлөх боломжтой болон гихмичлэн бол маш олон давуу талууд гарч ирэх юм. Яг тэгэхээр зарим хөдөлгөөний сонготой хүмүүс бол тархин 100% цоо ирүүлээд. Тэгээ асуудал нь юунд байдаг вэ гэхээр энэ хүмүүсийн тархинаас гарч байгаа тэр мэдээлэл одоо тушаал нь булчиндаа очихдол асуудалтай байна гэсэн үг. Тэр мэдээж яаж энэ асуудлыг засах вэ гэхээр
хүний тархийг шууд роботтой холбоод үйлдэлээ хийлгүүлнэ гэсэн үг. Гэтэ энэ зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс тустай гэсэн үг биш. Та нар боддоо жишээ нь утсан дээрээ Google дээр ямар нэг юм хайхтаа эсвэл текст бичихтэй гараа оролцуулахгүйгээр бичих зүйлээ зөвхөн бодоход л хүний бодолтой ижил хурдаар бичих боломжтой гэд боддоо. Эсвэл одоо жишээ нь YouTube бичлэг ямар ч төөрөмжгүйгээр шууд тархин дотроо үүзнэ гэсэн үг. Гэхдээ энэ бол ердөө л наацхийн зүйлс. Одоо жишээ нь та нар ямар нэгэн хэл сурлаа гэж бодъё. Ямар нэгэн чадвартай болъё гэж бодъё. Тэгвэл яах вэ гэхээр шууд тархиндаа тэрхүү чадвараа эсвэл тэрхүү гадаад хэл сурах гэж байгаа бол тэр хэлээ шууд тархиндаа суулгачна гэсэн үг. Энэ бүхэн хөгжснөөрөө хүний бие ямар ч хурдны хязгаарлалтгүйгээр бодит ертөнцөөс мэдээллийн технологи руу шилжиж тэрхүү орчинд авж байгаа бүх мэдрэмжүүд бодит амьдрал дээрээс ялгаа байхгүй цэгт олчихно гэсэн үг. Тэгээ мэдээж энэ нэг талаараа үнэхээр дэвшилтэй ч гэсэн нөгөө талаараа бас нэлээд аимшигтай зүйл хийж болох юм. Энэ бүхэн тэгээ боломжтой болох юм бол хүн болгон толгой дотроо өөрийн гэсэн тийм симуляшн ертөнцийг бий болгоод тэндээ одоо амьдрахаа илүүд үзэх магадaltaй гэсэн үг. Эсвэл хин нэгэн энэхүү системийг магадгүй хакертаад бидний хүсээгүй мэдээллийг эсвэл мэдрэмжийг бидний тархинд суулгах бас эрсдэлтэй гэсэн үг. Тэгээ би бас өмнөх нэг эвгүй баримтаар ярьж ирснийг та нар санаж байгаа. Элон Маск бол хиймэл оюухан нэг өдөр хүнийхээс илүү хүчтэй ухаалаг болох тэр үед бол санаа зовж байгаа аюу хилэрхийлдэг байсан. I try to convince people to slow down AI, to regulate AI. I tried for years. This seems Nobody like a scene listened. in a movie Nobody where listened. the robots are gonna fucking take over and you're freaking me out. Nobody listened. Nobody listened. No one. Тэгээд яагаад Элон Маск өөрөө энэ компанийг байгуулах болсон бэ гэхээр яг магадгүй нэг талаас яг өөрийн гар дээр хийж үзвэл бас илүү сөрөг талуудаас өөрчлөн сэргийлж болох байх гэж бодсон байж бас магадгүй л юм тий. And I do think that if we follow the idea that Elon Musk is sort of presenting here, that his fear is that artificial intelligence will get out of our hands, and to compete with that artificial intelligence, to use this technology to compete with that to me it's also it's relevant. За тэгээ энэ бүхнээс хэдүүлээ яг нэг юм бяцхан дүгнэлт хий. За ерөнхийдөө амтны хувилах ажил бол амжилттайгаар явагдаад эхэлсэн юм байна. Тэгээ одоо хүнийг хувилах ажил дээр бол хятад болон хятадууд бол одоо хамгийн илүү дэвшилтэй явж байна. Тэгээд хэмжлэн бас улс орнууд технологиороо ууралж байгаа юм байна. Тэгээ та нар төсөөлөд үзтээ хин нэгэн нас барлаа гэж бодъё. Тэгэхэд тэр хүний биеийг нь хувилаад тархиндах мэдээллийн одоо нас барах хүртлэх мэдээллийн суулгачих юм бол тэр хүн буцаад одоо цаашаа үргэлжлүүлж амьдрах боломжтой тийм үү? Хичнээн одоо тэр хуучин биеийг үхсэн ч гэсэн шин тэр хувилсан биед өмнөх ой санамжуудыг хийчих юм бол тэр хүн бол үргэлжлүүлж одоо мөнх амьдрах боломжтой болж гин гэсэн үг. Тэгээ яг онлайн талаас ингээд харахаар энэ бүхэн бас боломжтой болох бол тийм ч хол юм шиг бол санагдахгүй байгаа. Тэгээ та бүхэн юу гэж бодож байна? Энэ санааг дэмжих байсан уу? Эсвэл сөрөг талууд нь хитрхи эрсдэлтэй байна уу? Тэ сэтгэлээ комментс бичээрэй. UFOs have been the stuff of conspiracy theorists for decades, often mocked for talking about it, but maybe they shouldn't be mocked. The U.S. Navy has finally acknowledged that videos appearing to show UFOs flying through the air are real. 3 UFO videos are real. За та бүхний мэдж байгаагаар бид ер нь сүүлийн үед үйл мэдэх нэстэг бий харийнхны талаар маш их баримтуудыг үзээ. Сүүлдээ баг ингээд аль нь худлаа гэдэг энэ мэдхэд хүртэл хэцүү үед ирснийг бол та нар мэдж байгаа. Бажгаал нэг зураг юм уу бичлэг гардаг тэрийг нь зарим хүмүүс хинжилж үзээд хуурамч гэлтэй эсвэл дээд шатны байгууллагууд ямар нэг юм мэдээлэл хийгээл ер нь ингэсгээл өнгөрдөг. Тэгвэл өнөөдөр бид дэлхийн бараг анхных гэж хэлж болохоор хүлээн зөвшөөрөгдсөн үл мэдэх нэстэг биетийн жинхэнэ бичлэгийн талаар ярилцах болно. Ер нь бол олон жилийн турш юу гэдэг томоохон улс орнуудын засгийн газрууд харь гаригийн үл мэдэх нэстэг бий эсвэл харийнхны талаар нууцаар судалдаг гэдэг яриа бол ер нь амаас ам дамжигдаад яригцаар ирсэн. Тэгээ та нар санаж байгаа бол би өмнөх эвгүй баримтуудаар бүр Канадын засгийн газарт 20 жил ажилласан батлан хамгаалах яамны сайдны хүртлийн талаар ярьж байгаа талаар хэдүүлээ ярилцсан. Document was prepared
which concluded that at least 4 species had been visiting Earth for thousands of years. Finally say that there are live ETs on Earth at this present time, and at least 2 of them probably working with the United States government. Other species that I learned about not too long ago was called the tall whites. Тэгээ сүүлийн үед Америкт ерөөдөө юу гэж ярьж ирсэн бэ гэхээр улсын төсвөөс $22 сая үл мэдэх нисдэг бийт судалгаад зарцуулсан мэдээ. Тэгээд энэ талаар бол байгууллагууд бол ямар нэгэн мэдэгдэл хийгээгүй. Тэгээд энэ үйл явдал бол бүр их хэрэгэлзээг төрүүлээд за эдгээр ямар нэг юм нуугаад байна гэдэг хүмүүсийн онол гарч ирсэн байгаа. Тэгээд хүмүүс яг энэ чиглэлээр мэдээд ихсний дараа засгийн газрынхан энэ чиглэлээр хуучин зүгээр 5 жил ажиллаж байгаа тэгээд зогсоож ирсэн юм аа. Одоо ингээд бид нар энэ чиглэлээр ажиллахгүй байгаа гэдэг мэдээллийг бол хийж ирсэн юм байлээ. Тэгээд сүүлд юу болсон бэ гэхээр 2017-онд New York Times сонихон тухайн нууц засгийн удирдагчаас нь ярьцлага авахд энэ бол үйл ажиллагаа бол одоо хүртэл үргэлжилж байгаа гэж албан ёсны мэдээлэл хийсэн байдаг. Тэгээд энэхүү дасгал нь AATIP буюу сансрын хөлгүүдийн аюулгүй байдлыг хангах гэдэг нэртэнд ороод үйл мэдэх нисдэг биетүүдийг судлах зорилгоор байгуулагдсан байгаа. Өөрөөр хэлбэл энэхүү байгууллага нь харийн үйл мэдэх нисдэг биетүүдийн талаарх бичлэг болон дууны баримтуудыг цуглуулдаг байсан байгаа. Тэгээд бидний аз болоход гэх юм уу энэ байгууллага тэрхүү бичлэгүүдээсээ ил гаргаж эхэлсэн байгаа. Commander David Fravor still can't explain what he says he saw that day. November 2004, the Navy fighter pilot was on a training mission west of San Diego when he was ordered to check out something in the water not far away. Тэгэхээр одоо хэдүүлээ дэлхийн хамгийн анхны албан ёсны үйл мэдэх нисдэг биетүүдийн талаарх бичлэгийг үзцгээе. There's a whole fleet of them. Look on the ASA. Oh my gosh. They're all going against the wind. The wind's 120 knots from the west. Look at that thing, dude. That's not our LNS though, is it? It's not. That is an LNS, dude. Well, if there's like... Look at that thing. It's rotating. What we see is this white tic-tac looking object just above the surface of the water, pointing north-south, and it's going north-south, east-west. It's just radically moving forward, back, left, right at will. And it's moving around the disturbance, the white water that we see. How big is this thing? So, over time, it's about 40 feet long. So the first thing you see when you look down, you go, and this is with our eyes, it's not sensors, right? So we're looking down at this thing, and first thing you think is helicopter, right? Helicopters typically stay below 200 feet when we're out there and they're just driving around. We're pretty far away from the ship for a helicopter for one of ours. So the first thing you look for is rotor wash, you know, if you've watched any TV show that starts kicking the water up, and you can see that it's really easy to see from the air. So we're like, no rotor wash. Matter of fact, don't see any rotors. Don't see any tail rotor, don't see any,
The main rotors are like, that's kind of weird. So it's very small in your eyes. Not overly small. I mean, an airplane down that low, it's 40 feet. You can see pretty well. It was pretty clear. Is it classified? No. Or was it at any point in time? No, there's a lot of rumors out there that it was classified and the ship got locked down. No, it wasn't. We were never, men in suits did not show up. And no one came to talk to me. No one came to take my tapes. No one showed up in a suit. No one told me not to talk. No one talked to any of my air crew that were involved in this. There were 6 people total involved, the 2 that shot the video and the 4 of us that looked at it for 5 minutes with our eyes. No one, nothing. But these things, so I called my bud because I'm like, hey, how many people are seeing these things? They're like 60 or 70. 60 or 70? 60 or 70 people had seen these things on radar. And I said, well, what are you doing? And they said, well, we put out a NOTAM, which is a notice to airmen that just says, hey, these things are out there, so just be careful because we don't want you to hit one. Yeah. Whoa. And I know you had Elon on the show. So SpaceX is really excited because they can launch a rocket and then they can have the booster come back to Earth and actually land on a pad. Very impressive engineering feat. Next to this technology, that's like a Model T next to a Porsche. I mean, it's like, wow, really? That's it? My questions are, where'd it come from? That's the biggest one. Where'd it come from? What was it doing? For me, it was, I think there's more out there. Тэг хүмүүсийн хардж байгаагаар бол энэ бичлэгийг одоо юу гэдэг 10 хэдэн жил ингэж ил гарахгүйгээр нуусан гэхэлэр хүмүүс бол цаана зөндөө бичлэг байгаа гэдэгт бол итгэж байгаа. Түүгээр зогсохгүй магадгүй энэ байгууллага харь гарийнхэнтэй аль хэзээ холбогдсон мөртлөө зүгээр одоо юу гэдэг чимээг намсгах зорилгоор бас ийм дүүрснүүд ил гаргаж байгаа гэж ярьсан хүмүүс байлээ. Гэтэ дүүлт хийхэд бол эхний ээжинд энэ бол маш том архиц. Өмнө нь бол ямар нэгэн бичлэг гарахаар наа чи худлаа, наа чи фотошоп, наа чи юу гэдэг илүүлэг гэдэг байсан бол одоо ядаж эхний ээлжинд ингээд ямар нэг юм хүлээн зөвшөөрч наа гэдэг маань цаашаа ч гэсэн бас юу болохыг үүсэхгүй. Тэгээд энэ бас хүмүүсийн сэтгхүүд ч гэсэн бас нэг арай нэг шинэлэг зүйлийг тусаж байгаа. Яагаад гэвэл өмнө хин нэгэн хүн төлөвтнөөс өөр оюун ухаан амьтанд байж магадгүй гэж ярих юм бол ер нь жоохон сонин гараа нэгдэг ч юм уу те, шоолох ч юм уу те, тиймэрхүү айс ажиглагддаг байсан бол одоо бол ер нь энэ бүхэн энгийн яриа болоход бол ойрхон байл гэж үзэж байна. Тэгээ та юу гэж бодож байна? Харийнхан үнэхээр байдгүй эсвэл бид нар үнэхээр докторгууд цор ганц оюун ухаантай амьтаа юм уу те? Сэтгэлээ комент хэсэгт бичээрэй. За тэгээ манайхаа өнөөдрийн эвгүй баримтын хувьд бол иймэрхүү байрлуудыг бэллээ. Тэгээ та бүхэн таалагдсан байх гэж найдаж байна. Хэрвээ таалагдсан бол лайк дараачих мартаарай. Тэгээ дараагийн бичлэгээр улам сонирхолтой, хөгжилтэй дажгүй бичлэгүүдийг хүргэхийг хичээх болно. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай залуусаа. Тэг манайха бас нэг чухал юм хэлэхээ марчиж нөгөө өмнө ярьжсэн Reddit group-에 нэгчихсэн байгаа шүү. Тэг та нар орж нэгдээд эвгүй баримтууд болон эвгүй түүхүүтэй холбоотой зураг байна уу, бичлэг байна уу, эсвэл зүгээр өөртөө ярих зүйл байна уу бичээд хуваалж бол би эдрээс харж чад бас бэлтээрээдсэн оруулах боломжтой. Тэгээ та нар яг одоо шууд линкээр ороод тэгээ нэгдээрэй.